Тэгэхээр химийн хорт бодис бүхий цацрагийн туяа Оросын холбооны улсаас үүлээр дамжаад манай улсад орж ирсэн гэх мэдээлэл өнөөдөр олон нийтийн сүлжээгээр тархсан. За үүнтэй холбогдуулаад мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас тайлбар мэдээлэл өглөө. Өнөөдрийн байдлаар цацраг идэв хөтэ бодисын хэмжээ илрээгүй хэвийн төвшөнд байгааг мэрэгжилтнүүд хэлж байгаа юм а. Мэргэжлийн хяналтын ерөнхий газраас барилгачдын талбай орчимд цацраг идэвхт бодисын төвшинг хэмжсэн байна. 17 цаг 45 минутын байдлаар хэмжилт хийсэн энэ хэсэгт байгалийн цацрагийн дэвсгэр төвшин тэг зууны 10 микрозий байлаа. За энэ нь хэвийн хэмжээ гэдгийг илтгэж байгаа юм байна. Харин тэг 12 микрозивээс дээш хэмжээнд хүрвэл аюултай төвшинд тооцогддог байна. Одоогор байгаль орчин ногоо хөгжлийн аюул жуулчлалын яамны маань сайтн дээр цацрагийн тунгийн чадлалын мэдээлэл бол ингээ байнга шинжилгдэж гарч байгаа. 2019 оны 8 дугаар сарын байдлаар бол Архангай аймагт бол 0.11 микрозиверт цаг буюу ерөнхийдөө Монгол улсын дундаж хэмжээ бол 0.12 микрозиверт цаг гэсэн хэмжээнд нэсгэдэрдэггүй байгаа. Улсын хэмжээнд ус цаг үр орчин шинжилгээний газрын 35 станц ажилладаг. Хэрвээ Монгол улсад цацрагийн туяа орж ирсэн тохиолдолд эдгээр станцууд тохиолдол өгөх юм байна. Мөн мэрэгжлтнүүд өдөрт 2 удаа цацраг идэвхт бодисын хэмжээг мэрэгжлийн багажаар тогтмол хэмжиж хянаж байдаг юм байна. Монгол улсын 15 хөлийн бомбд төр 81 төхөөрөмж үүдэг. Эдгээр төхөөрөмжүүд маань бол цөмийн материалын хууль бус хөдөлгөөнийг илрүүлэх зорилготой суурилсан төхөөрөмжүүд байдаг. Энэхүү төхөөрөмжүүд маань хэрвээ тийм өндөр идэвхтэй цацаг идэвхт үүлтэй манай Монголын нутаг дэвсгэртэр хэрвээ ингээд нэвтрэн орж ирсэн бол бас тохиолдол өгөх боломжтой юм төхөөрөмжүүд байдаг учраас энэ талаарч бас ямар нэгэн тохиолдол биднэрт одоогор ирээгүй. Тийм учраас Монгол улсын нутаг дэвсгэрт цацаг идэвхт үүл нэвтрэн орж ирсэн гэдэг баталгаатай их сурвалж байхгүй байна. Цөмийн ослыг нэн даруй мэдээлэх нэгдсэн үндэсний байгууллагын конвенцэд 171 улс орн нэгдсэн байдаг. Манай улс ч мөн адил энэ конвенцэд нэгдсэн. Монгол улсаас 5000 км-ийн цаанд Орос улбооны улсын Архангельск мужийн Цэргийн ангид гарсан дэлбэрэлтийн улмаас үүссэн цацраг туяа. Орос улбооны улстай хөрш зэрэгэлдээ бусад улс орнуудад мэдрэгдээгүй байгаа юм байна. Конвенц зааснаар аль нэг улс орн цацраг туяа мэдрэгдвэл нэн даруй мэдээлэх үүрэг хүлээсэн байдаг юм байна. Одоогоор ямар нэгэн цацрагийн туяа химийн бодис илрээгүй учраас иргэдийг үндслэлгүй мэдээлэлд итгэхгүй цааш түгээхгүй байхыг мэрэгжлийн байгууллагаас сануллаа.